최아린이 밴드 뭐? 밴드 시대. 우리 팀 1위 신주 왔고 내 팀 벨테르 고로 해 뭐래. 우찌그 뭐래. 우찌그 우테르스 세찌그 왔고 있다. 세찌그 아싸 그럼 내 팀 벨테르 자서 좀 벨테 시대. 우리 내게 뭐 우찌기 우리 내게 세찌기 대. 너 우리 우기 어떤 팀 하랄 뭐 힐튼 좋다 하시네 대. 팀이 쇼 피티에 나타나 어렸어. 이 니금 나와 봤고. 야마 사이хан би чи экс тэгээ таард тим байна хөөе. Гэвэл надтай үргэж чадтай бас арай чим байгаагүй ээ. Бүр нэг үлбийсэн залуу байна аа. Оо нэг юм цэнхэр жилээдтэг мэлээдтэгтэй нэг юм хар хүүд юм үүд юм бас хөөлн. No. Яг юу игээ суугаад байгаа юм те наана. Чи энийг хийх юм хөөе. Хөөе. Яа яасан бэ? Яагаад байгаа юм бэ хөөе? Чи битээ тайван байл та хөөе. Чи арай энийг хэн юм уу? Таны штэ за болно штэ. Өө! Өө нөмө мангатаад л та. Яасан бэ? Жаалаа өө. Жаах мач шүү. Чим өө. Аа. Гарай л та. Чи бо харах уу? Өө дөнгөө минь өө. Би чамтай юм яриад нөө. Чамтай юм яриад. Яасан? Юу хийж байгаа? Аа? Юу хийж байгаа? Харах чи. Гэхдээ чи ийшээ эргээд ингээд алхах л та. Эргээд алхах л та. Баруу эргээ алхаа. Аа. Баруу эргээ алх. Бүгэсэн. Ой, малнууд ой. Бүгэж байгаа юм. Төй. Яах вэ? Ой, гурван дөнгөө минь ой. Бууны хонгоо. Зай юу? Одоо болох юм шүү. Ой. Чи яах вэ шүү? Ой. Монголд одоо ахгүй хөөе, зай юу? Байна хөөе. Ой. Би бол хингэрэхгүй бөө, зай юу ой. Асууны прэкэс шүү, зай. За. Энд одоо камер байна. Баярлаа. Бэлгээ ингээд цаамаа тахчих. Яхан наргээд байгаа юм байна. Тэ яха. За. За яха. За. Ая наргэж бол. За. Уршуул таанах зүгээр ойлгохгүй. Аа. 80 үнэтэй 50 үнэтэй жоох гоё. Аа. За за яха. За баярлаа яха. За. Сигэн зөөч бутсаар байгаа шүү.